Der mongolische Kulturwandel in der Khingan Provinz Manzhouguo von Walter Heisig 1944. За, энэ бол Германы алдарт монголч эрдэмтэн Валтер Хайсигийн 1944 онд хэвлүүлсэн Манжигоо улсын Хянган мужийн монголчуудын соёлын өөрчлөлт нэртэй судалгаа. Германд Бээжин, Вена болон Пекин, Бээжинд 1944 онд Герман хэлээр хэвлүүлсэн зохиол байна. Erst Lebensräume und Bevölkerung. 1. Die Lebensräume. Die heutige Lebensräume der mongolischen Bevölkerung in der Khingan Provinz Manzhouguo ist ein als folgende Außeneinfluss und politischen Notwendigkeiten willkürlich abgegrenzter Raum. За, өнөөгийн Манжигоо улсын Хянган мужийн монголчуудын амьдрах орон зай бол олон улсын болоод улс төрийн нөлөөгөөр хязгаарлагдсан орон зай юм. Юу гэж явуулсан бэ? Gleich nach der japanischen Landnahme in der Mandschurei im Jahre 1932 wurden die nördlichen und nordöstlichen Teile der Provinz Heilongjiang und westlichen Grenzgebiete der Xinjiang Fengtian mit vorwiegend mongolischem Bevölkerungsanteil in einer eigenen mongolischen Provinz zusammengefasst. За, 1932 оны Маньчжурийг эзэлсэн Японы үйл ажиллагаа зэрэгцэн Хар мөрөн мужийн хойд болон зүүн хойд хэсэг Фэнтян мужийн баруун хилийн хэсэг in einer Mongolischen Provinz zusammengefasst. Нэг Монгол муж болж зохион байгуулагдсан. Es war dies die autonom verwaltete Xinjiang Provinz, so benannt nach dem wie ein Rückgrat durch die Gebiet durchlaufenden Hocheinzug des großen Khingan-Gebirges. Тэгээ Хянган уулын дагуу энэ муж байгуулагдсан. Nach der bis 1934 erfolgten Eroberung der chinesischen Provinz Jehol durch japanische mandchurische Truppen wurden die nördlichen Teile der Provinz mit ihren mongolischen Bewohnern ebenfalls in neue Khingan Provinz eingegliedert. За, 1934 онд Япончууд Жэхэ мужийг Япон манжийн цэрэг эзэлснээс хойш мужийн хойд хэсгийн монголчуудыг оролцуулсан Хянган мужийг зохион байгуулсан. Die Abgrenzung der Khingan Mongolen Provinzen gegen das übrige Mandschu folgte nicht den historischen Verbreitungsgrenzen der Mongolen, sondern die tatsächlichen volklichen Grenzen nach dem Stande den 1932 und 1934. За, Хянган мужийн монголчууд, Манжигоо Хянган мужийн монголчуудын түүхийн судалгаа бол түүхэн нутаг монголчуудын түүхэн нутаг дэвсгэрийн судалгаа төдийгүй бас 1932-оос 34 оны хооронд энэ хил хязгаарт ямар үндэстэн нутаглаж байсан талаарх судалгаа. Sie verblieben große Teil der nominellen Mongolen Gebiets der Jirim, Zuud, Yost Bund außerhalb der Xinjiang Provinz, da sie tatsächlich bereits an das heftig nachdrängende chinesische Siedlertum verloren gegangen waren. За, тэгээд Жирим Зуувд Зосдын чуулганы монголчуудын нутаг дэвсгэрийн ихээхэн хэсэг хятад суурьшигчдад эзлэгдсэн учраас эзлэгдсэн. So erscheint die Schaffung der vier Xinjiang-Provinz als autonomes Mongolengebiet als eine staatliche Abgrenzung der völkischen mongolischen Rückzugsgebiets. Тийм болохоор Хянганы дөрвөн мужийн монголчууд бол улсаас тусгаалan буцааж олгосон Монгол угсаатанд олгосон хязгаар. Das rein nomadische Rückzugsgebiet bildet seinerseits einen kleinen Teil dieses vom Staat geschaffenen Gesamtrückzugsgebiet. За, тэгэхээр энэ бол чин улсаас монголчуудад буцааж олгож байгаа монголчуудын амьдрах орон зай юм аа. Seit 1934 teilt sich die Khingan-Provinz in vier Subprovinzen unter. Es sind dies Nord-, Ost-, Süd- und West-Khingan-Provinz mit einer Gesamtfläche von 315.481 км2. За, 1934 оноос хойш энэ Хянган нэрийн дор багтаасан дөрвөн бага муж бол Хянганы умард болоод зүүн, өмнөд, баруун Хянганы муж гэсэн нэртэй нийтдээ 315 481 квадрат километр нутаг дэвсгэрийг багтана. Für eine Achse zieht sich durch die Khingan Provinz der Höhen bis zu 1685 erreichte Gebirgszug des Großen Khingan. За, тэгээ энэ бүс нутаг бол 1685 м өндөр хүртэл өргөгдсөн Хянганы нурууны ар өвөр эл шилд байгаа. Er wirkt sich in keiner Weise als wolkisch trockenes Bergmaß aus. За, тэгээд keiner Weise als wolkisch. Тэгээ уулын энэ тогтоц бол нутаг тухайн ард түмнийг хуваагаад ангид зааглаагүй. Möglicherweise kommt ihm eine solche Stellung später einmal als Schutzwall für die letzten Nomaden-Mongolen vor dem nachdrängenden chinesischen Siedlertum zu. Энэ бүс нутаг бол монголчуудыг нэвтрэн орж ирж байгаа хятад суурьшигчдаас хамгаалсан байгалийн хана хэрэм болж боломжтой байгалийн хана хэрмийн байдлаар ашиглагдаж байна одоо. Die Nord-Khingan-Provinz hat direkte Grenzberührung im Norden mit der Sowjetunion, im Westen mit der Mongolischen Revolutionären Volksrepublik Äußere Mongolei. За, Хянган муж хойд хэсэгтээ зөвлөлт Орос улс, баруун хэсэгтээ Хувьсгалт Монгол ард улстай хил нийлж байгаа. Die Nordprovinz ist unter dem Namen Барга Chinesisch Pa Er Hu bekannt. За, хойд Хянган муж бол барга буюу хятадаар Па Эр Ху нэрээр алдартай. Für den mittleren Teil in den Südteil der Provinz wird auch der Mongolei Name Hulunbuir Chinesisch verwendet. За, дундад Хянганы муж бол өмнөд хэсэг, энэ мужийн өмнөд хэсэг нь хойд Хянганы мужийн өмнөд хэсэг нь монголоор бол Хүлэнбуйвар нэртэй. Die Süd- und West Khingan Provinz grenzen an die Innere Mongolei. За, тэгээд өмнөд болоод баруун Хянган муж бол дотоод Монголтой хиллэдэг. Ohne sichtbare Grenzzäsur geht das Steppen- und Weidegebiet jenseits der Grenzen weiter. За, хоёр энэ нутгуудыг хязгаарласан хилийн баг нь тодорхой тэмдэгт бол одоохондоо байхгүй. Starke völkische Bezogenheiten zu der mongolischen Bevölkerung der beiden Anrainerstaaten bestehen. За, нэг монголчуудаас энэ аль ч мужууд нь монголчуудаас бүрдсэн das Sandmeer der östlichen Gobi entsendet seine Ausläufer nach der Nord-Khingan Provinz. За, тэгээд зүүн хэсгийн говиос говийн элсэн далай entsendet seine Ausläufer умард Хянган муж руу үлээж байдаг. Noch auch in dieser ist die Versandung nicht sehr stark. Гэхдээ тийм их элсжээгүй, цөлжөөгүй. Diese Flüsse, diese элсэний нүүдэлт бол өртөөгүй. Diese Flüsse, diese Provinz entwässern nach dem Argun und Далай нуур. За, тэгээ энэ нутагт бол Аргун болоод Далай нуураас <clears throat> усыг их авдаг. Alle übrigen Provinzen entwässern meerwärts. А бусад мужууд бол далайгаас хур тунц авдаг. Die Ackerbaubedingungen sind der Ost-, Süd- und West-Khingan Provinz günstiger als in mehr